За, юу байцгаана guys, оройн мэнд. За, өнөөдөр болохоор өмнөх бичлэгэн дээр хэлсэн шиг пайк задлах болно. Тэгээ жоохон оройтож бичлэгээ хийчлээ. Ажилттай байсан болохоор жоохон амжаагүй шүү. За, тэгээ цуглуулсан пайк яаж гаргаж ирэх вэ гэхээр хэдүүлээ өмнө үздэг байсан Наруто шигээ дуудагч зүг дуудчихъя. 領域展開。伏魔水。 За, пакуудаа танилцуулбал, за, Хакунэцү Наругана гэдэг 22 оны 9 сард нээлт хийжсэн. Энийг болохоор өмнөх бичлэгэн дээр ерөнхийдөө тодорхой тайлбарласан байгаа. За, Ичиго Ичи бас аймар алдартай карт, 23 оны 9 сард бас нээлт хийжсэн. За, энэ болохоор 2-ыг 7 ширхэг пактай болсон байгаа. За, тэрний дараа нь болохоор за нөгөө алдарт бидний үзэж өссөн Dragon Ball. За, энэ Fusion World гэдэг энэ пакийг болохоор би 7-ог олж авсан байгаа. За, энэ болохоор энэ жилийн 5 сард нээлттэй хийсэн. Тэгээ одоо гараад 2 сар болж иж олдохгүй болсон. Тийм байгаа. За, дараачих нь болохоор One Piece Gohyakunen no Mirai гээд 500 жилийн дараах ирээдүй гээд энэ болохоор бас 7 пакийг олсон байгаа. За, тэгээд та бүхэндээ задалж эхэлье. За, мэдээж энэ зүүн талаас нь эхлээ явчихъя. Яагаад бол хамгийн бага тоотой пакаас Hakunetsu Narukana. За, юу гарах болоо? Маш сонирхолтой шүү. Та хэдэн сонирхолтой байгаа. За, мэдээж сайн карт гарах юм бол за ийшээ хийгээд хийгээд явчихна. За. Тэгэхээр пакуудаа задалж эхэлцгээе. За, Аруканагаас эхлээ задалчлаа. За, хамгийн түрүүнд авснаас эхлээ хараа явчихъя. За, дотроо энэ чинь за ийм нэг нормал карт байна. За, дараачих нь дахиад ийм нормал карт байна. За, мөн дахиад нормал. За, хамгийн сүүлд нь за Магиана Ви. За, энэ нэрээ бас тайлбарлаж хэлэхэд картанд болохоор ийм Monster Ball гэдэг хийдэг. Ийм одоо бөөрөнхий гялтганасан хийцтэй. За, энэ нь болохоор энэ дээр M үсэгтэй Master Ball болоод явангуут сайн үнэтэй картанд ордог. Энэ болохоор бас л тэ Японоор бол нэг 50 yen ч юм уу тийм карт гэсэн үг. За, энгийн карт, нормал карт маягийн. Гэхдээ бол арай нэг гоё хийцтэй. За, ийм хөөрхөн карт гараад ирлээ. Магиана. Би бас Pokemon сайн мэдэхгүй болохоор бичлэгэн дээр үнийг тавиал чи эдит хийж явах та. Угаасаа ингэж тийм нормал картууд гардаг байгаа шүү нүүрэн дээр. За, энэ спорт карт юм шиг тийм хэсгээ. За, дахиад нормал карт. За, энэ дахиад за ямар бол вэ? Монстр вэ нөө? Мастер. Та харагдах. За, монстр нь байна. За, бас л нэг энгийн маягийн картууд. За, мэдээж. За, энд эвгүй шүү. Гэхдээ бас л монстр. Аймар гэлтэн 28 3 7. Сүртэй карт гарч ирэх нэг гайхалтай шүү. За, энэ бол бас янз. Сайн мэдэхгүй л за юу ч энийг бас дахиад ийшээгээ тавиад за sleep-эндээ хийн. Вау. V гээд одоо энэ V болохоор V max жоохон арай хүчтэй картууд юм биш нэрлэдэг юм байлээ. V star гэдэг. За энэ бас вау. Дахиад monster бол гэхдээ support карт нь monster бол бас тодорхой хэмжээний үр дүнтэй байдаг. За ингээд сүүлийн pack гэж задлаа. За support card, support card. За тэнд нэг за энэний цаана юу байгаа бол за вау. CHR. Бас л гоё хэвчтэй юм биш үү? За эхний pack ийг задлаад за харцгаая. За ялгаагүй. Мэдээж дээрээс normal карт гарч ирнэ. За бас л Monster Ball. Энэний M үсэгтэй гарч. Вау. За энэ бол бас гоё X карт. X гээд бас төрлийн карт бас үнэтэй байдаг. Яг энэ шигээр V гээд байна. V star байна. DX. За энэ гоё карт байна. За ийшээ тавьчих. Оо дахиад монстр. Та хараад ялгадаг болсон байх баг. Би өөртөө нэг master ball карт байгаа. Тэр дараагийн бичлэгэн дээр та харуулъя. За хоёр дахь pack ан дээр онцсон байсангүй. За энэ бас л монстр байна. За энэ бол аймар хэрэгтэй карт юм шиг байлээ. Normal карт дотор. Normal карт гэхээр бас бүгд үнэгүй тийм гэсэн бас ойлголт бол байхгүй. Вау. За энэ юу бас X карт. За хамгийн сүүлийн байртан дээр юу харцгаая. За Пикачу. Хөөх Пикачу болчихсон. Сүүл хэвээр. Nice. Хөөрхөн юм бэ Пикачу. AR карт. Вау. За ийшээ яах ч аргагүй тавья. За ингээд сүүлд болохоор Dragon Ball One Piece хоёр үлдлээ. Тэгээ саяны шиг нэг нэгээр нь биш. Бүгдийг задалчаад багцлаад картуудаас өгөхөд үзчихье гэж би бодлоо. Жоон хурдан хурдан байх. Зочноорой.. Одоо жоохон мартсан байж магадгүй ч гэсэн. За Vegeta байна. За бас ялгаагүй normal картууд гарч ирж байна. За Шин Какунса. За normal. Вау. Вау, nice. За бараг хайрцагны боксны нэг хамгийн сайн гэдэг. Тэр карт нь бараг гараад ирчих боллоо. Та харж байгаа. Броли юм шиг байна. Ямар ч гоё хийцтэй. За Драгон Баллын харин олон юм байна. Аа тэгэхээр Драгон Балл юм гайгүй SR карт. Вау. За энэ бас гоё карт шүү. Фриза. Йош. За Фриза олчлоо. Таалагч шүү. Броли, Гоку Фриза. Дугаар 17. Бас гоё эцтэй юм аа. За ийшээ тавьчих. Sleeping Team. За хамгийн сүүлийн pack нь. Юу байгаа бол доо? Оо, энэ дээр ингээд орчиж байгаа шүү. Аймар сүртэй гарсан чи. За. За ингээ хамгийн сүүлд манай Luffy маань үлдлээ. One Piece. За One Piece-ийн pack хэдүүлээ хамтдаа задалцгаая. За юу гарах вэ? Сонирхолтой шүү. За 1 2 3 4 5 ийм картууд өнөөдөр эндээс гарч ирсэн байна. За edit эн дээр оруулахыг бодно. Чадахгүй бол дараагийн бичлэгэн дээр өмнөх картуудынхаа талаар энэ гарч ирсэн картуудынхаа үнэ зах зээлийн үнэ ямар байдаг та бүхэнд тайлбарлах болно. Өнөөдрийн бичлэгийг дуусталд нь ингээд үзээд хамт байсан та бүхэндээ баярлалаа. Баяртай.